бодлого хууль тогтоомжуудад бодит байдлаар юмнуудаа илэрхийлэх тусах тухай асуудал байгаад байгаа юм. Одоо тэр засгийн газрын гадаад дүр дотоодын нийт бүтээгдэхүүний 60% гэдэг чинь бол хуулиар байж болох дэд тааз. Гэтэл биднээс төсвийн хүрээний мэдэгдэл төсөөлөлдөө яг тэр тоогоор тавьчихад байгаа байхгүй юу? Бодит байдал дээр өнөөдөр биднээс 44.2 за энийг биднээс 42-оос 44 гэсэн хэлбэлзлэр авч үзээ яваад байдаг. 24 онд энэ үнийг 39-оос 42-ийн хооронд байж болох юм байна гэсэн ийм л төсөөлөл харагдаад байгаа шүү дээ чи. Дотоодын нийт бүтээгдэхүүн чи өөрөө өсдөг. Тэгэхээр зэрэг тэрэн дотор эзлэх гадаад үрийн чи хэмжээ бас өөрөө нэг ийм хэлбэлзэл дотор явж болох юм байна гэж. Ер нь цаашид энийг юмнуудаа их бодиттой болгож тавихгүй л ард түмэндч худлаа ойлголт мэдээлэл өгөөд байгаа байхгүй. Гадаад үр нь 60% байгаа юм шиг ийм ойлголт өгөөд байгаа. За энэ зэлийн хилцээрийг сойрхон батлахыг дэмжиж байгаа. Ягаад гэхээр зэрэг хөгжлийг тэтгсэн дэдвүтсийн салбар руу бид авч байгаа. Анх энэ хилцээр ерөнхий хилцээр явах тоон бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний бэлтгэн нийлүүлэлтийн дэд бүтц тээвэр логистикийн сайжруулах гэсэн ийм нэршилтэй явж исэн юм аа. Тийм ч учраас тэр мах гэдэг үг маш олон орсон байх хэвээр наадтарч анх тэгж явсан хэд байхгүй юу? Гэтэл явц тунд нь нэр ус юмнуудын өөрчлөлт байгаа явдал гарч ирээд байгаа. Замаан засалгүй яах вэ? Засъя. Гэхдээ яг үндсэн хилэлцээрийнхэн үзэл санаанд тулгуурлаж тэр ахуй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бүс нутгуудынхаа дэд бүтцийг сайжруулахад тодорхой хэсгийн зарцуулъя гэж төсвийн байнгын хорон дээр зориуд саналаа илэрхийлсэн. Гэтэл энэ одоогийн орж ирчихэд байгаа зээлийн хилцээр дотор ч энэ үгүүлбэр чинь байхгүй болчихчи, байхгүй байна. Энүүнийг анзаараач. Яа харахгүй энэ Монголын чинь мах сүү ногоо бүх юмыг бэлдэж байгаа энэ булган сэлэнг дархан төвийн энэ бүс нутгийн гол үйлдвэрлэлийнхээ бүсүүдийг дэдвсчүүлэх ажил дээр бас тодорхой хэсгийн зарцуулъя. Дээлэнхийн нь бол одоогийн байж байгаа замуудынхаа засвар руу чиглүүлж тэр бүс нутгуудаас орж ирэх хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний дэд бүтц тээврийн асуудал дээр шуурхай байдлыг хангая гэдэг ийм л юм ярьсан шүү дээ. Тэгээд яагаад энэ асуудал орхигдоод байгаа юм? Дараагийн нэг зүйл байна. Энэ бодлого стандарт бүх юмаа барьдаг төрийн төв байгууллагууд нь цаг үеийн ажил асуудлуудыг явуулах гээд стандарт зөрчиж янз бүрийн үйл ажиллагаа явуулсантай холбогдоод энэ замуудыг чи эвдрэл үүсээд байгаа маа. Улаанбаатар 70 задагтын зам бол яг ингэж үүссэн зүйл байхгүй юу? Орон нутгийн удирдлагууд газар гисэх цаг үеэр тэнгилэг дээр байх даас тохируулгыг барих гэж оролдоод засгийн газартаа загнуулаад тамаан цайж байж хагас эвдрэлтэй авч үлдсэн. Тэгээгүй бол наадахч бүтэн эвдрэх байсан. Одоо харин энэ үйл явцсан бүрэн засах болох ёстой. Дээр нь энэ ээлжит засвар, их засварыг яг цаг хугацаанд нь хийх замаар энэ хөрөнгө өрн таран хийдэг ямиг л болиулах ёстой юм. Тэгжээж бид энэ замын насжилтыг нэмэгдүүлэх ёстой. Энэ лүгэн бүр онцгой анхаарч ажиллах ёстой. Тийм учраас энэ төсөл дотор зүгээр ер нь протокол дотор тусгана гэдгээр би яримгүй байна. Улаанбаатар 70 задагтын зам засвар дээр одоо энэ зээлийн хилцээр дээр нэр усын зааж оруулах ёстой. Тэгжээж энэ замын нөхцөл сайжрах ёстой. Энэ замын одоо дамжих ачаа. За, бачвал гүшүүн асуулт төрөлтэй. Зам төрийн хөгжлийн сайд сандгийн бямц цагтаар байлаа. Зя батчаргал гишүүн бас нөгөө зөөлөн хилцээр анханаас нөгөө түүхийн сайн мэдж ийн бас нэл оролцож явсан баха. Манай гишүүдийн бас шүүмжлээд байгаа одоо тэр янз янзын өгнүүд гэдэг юм уу? Махны сүлжээ, логистик, малчин эмхтэй чүүд одоо юу гэдгийг хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн гээд замаа засах гэвэл зам зассан зам дээгүүрсэн махаач тээвэрлэн, хүнээс тээвэрлэн, сүгөөс тээвэрлэн, нүрсээс тээвэрлэн гэж л байгаа л да. Ер нь бол тийм. Энэ агуулга анхныхын агуулга хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн тээвэрлэх гэсэн сүлжээг сайжруулах төсөл гэдэг нэртэй явсан юм байна л. А ингэж орж ирээд их хурл дээр орж ботсон нэг шалтгаан бол тэр өөр хангаад одоо махны агуулгах болох гэж байна. Та нар одоо хувийн хөвчлийн хийгч 20 сая долларга байх тэрнээс хямдхан байд зардал хийчих юм ингээ махны агуулгах хийх гэж байгаа. Инлүү чиглэсэн юм явлаа гэж шүүмжлээд их хурлын гишүүд буцаасан.
байнгын хоронд өсөлтөө хоёр удаас чиглэгч буцаагдаад үндсэндээ нэгэн шүүгдээд явчих. За ингээд явахтаа яг одоо тэр өөр хангай агуулгыг явуулахын тулд тухайн үед одоо төслийг одоо оруулж ижсэн нөхдүүд одоо юу гэдгийг нэг чимэг зүйлтэй байдлаар янз янз гой нэг хиллийг томьёо оруулаад ирсэн. Тэрнийд нь одоо ингээд хасагтаад ихтэй хасагтаад дуусааг одоо ингээд явчих. Иймэрхүү байдлаар одоо нэг жоохон шүүмжлэл дагуулсан өгнөл явж байгаа бох. Одоо тэр яриад байгаа тэр махан малчин эмэгтэйчүүдийг одоо тийм удирдлага сургах сургалт мургалт гэдэг энэ төсөөлсөн тодорхой мөнгө байхгүй шүү дээ. А зөвхөн л одоо юу гэдгийг их хурлын гишүүдийг одоо нэг жоохон хоод болгох одоо юу гэдэг ялгарч одоо харагдуулах юм байдлаар олз болох л тийм шүүмжлэлтэй өгнөд орцсон. Энэ үгээр бид нар хасахгүй ингээд л одоо шүүмжлүүлээ суучих. Иймэрхүү л одоо алдаануудыг ялангуяа одоо яг ажиллаар үтсэн нөхдүүд манаас анхан шатандаас нэгж дэр гаргамаргүй байгаа. Энэ агуулгаараа ярих юм бол нөгөө тэр 20 сая доллар бид нар хассан. Үүнийх нь оронд зам орж ирсэн. Одоо үндсэндээ энэ бол цэвэр энэ 100 сая доллар бол цэвэр 100 сая доллар бүгдээрээ 110 сая доллар бүгд зам зарцуулагдчихж байгаа. Дорондын тамын тавьд одоо 20 сая доллар тавигдчихж байгаа. За ингээд цааш нь сангийн сайдтай бас ярьсан бид нар одоо таны ярьж байгаа тэр 70 задгийн зам, Өмнөговын зам, Мондолговын зам яа харахгүй одоо сэвдэцсэн учраас засах ёстой. Монгол улсын ерөнхийлөгч дуулалт хийхдээ засна гэж амлалцсан. Энийг одоо бас шийдъя гэдгийг улсын түвшинд суулгах гэж нэлээд одоо явсан. Харамсалтай дамжаагууд. А энийг бид нар шийдэхдээ Дэлхийн банкны хилэлцээр батлагдсны дараа Дэлхийн банктай бас тийм үү ярилцаад одоо энэ дээр их үсрэг тийм үү төрөв тухайлжлэх юм бол зарим сумууд руу тавих замуутыг тийм үү сумууд руу тавихын боливлаад энэ замын засвар оруулах байдлаар шийдъя гэдэг ийм одоо сагуулгаар сангийн сайдтай одоо сангийн сайд сангийн яамны төрийн нарийн бичгийн дараа одоо зээл тусламж хариуцсан газрын дараа нартаа бид нар бас яг манай яамныхаа уулзаад ингэж бас протоколж бас ярьсан байгаа гэдэг танд бас хэлье. Тэгэхээр энд дээр илүү бас анхаарч ажиллана гэдэг танд хэлье. За ээлж засвар их засварт ер нь бол зайлшгүй мөнгө тавьж явах хэрэгтэй юм байна лээ. Бид нар зам барайл хайчтай тэгээд урсгал засварт нь тийм үү. Өвөлд нь халтрага уулгатай үед нэг жоохон мөнгө тавьдаг, зунд нь одоо хагархаа цорхоог нөхөх гэж жоохон мөнгө тавьдаг. А тэгээд ерөөс мөнгө тавьдаггүй. Тэр нэг жилд 7400 км улсын шанарт 14000 км зам байгаа. Энд дээр 50 гаруй тэрэм төрөл тавьж байгаа. А тэгвэл бид нар их засвар, ээлж засварт нийтдээ үндсэндээ их засварт нэг их найд, ээлж засварт нь тийм үү бас дахиад нэг их найд. Хоёр их найд төрөлд юм уу тавьж яаж үндсэндээ замуудыг одоо стандартын шаардлагаасан тэгш гадаргуутаа авар ост гарахгүй аятай тогтоо зорчих нөхцөл бололцоотой болох ийм юм байна лээ. Ийм юм ерөөсөй хийж ирээгүй түүхэндээ бид нар. 20 30 жил зам барьсан мөртлөө ингэ замаа одоо засв үзээгүй. Одоо анх удаага бид нарын 360 орчим тэрбум төгрөгөөр энэ зам засгаж байгаа. Энэ замын хөрөнгө өст юм уу? Урд нь одоо хөнгөлтэй зээл авлаа гэчин талан сургалт зөвлөгөөн томилолт юм уу? Бичих цаас гэдэг ингээд алга болчихдық бол энэ үнэн 110 сая доллар бараг бүгдээрээ зам зарцуулагдана. Зөвхөн одоо энэ дөр хоёрыг хэлэхэд бид танд яг энэ бодиттой ажилдаа тийм үү 110 сая доллараас үнэн 104 орчим сая доллар нь яг шууд одоо тийм үү энэ бүтээн байгуулалтын ажил зарцуулагдана. Ийм байдлаар одоо бас мөнгөнүүд суваарлагдсан байгаа гэдгийг таньд хэлье. За, чигждэн батчрал гэшүүн тодруулж асаая. Тийм ээ. Зээлийн ерөнхий хэлцээрийн үзэл санаанд тулгуурлаад нийт орж ирж байгаа их үсүрийн тодорхой хувийг нь яа харахгүй тэр ахиу үйлдвэрлэл бий болгоод байгаа бүс нутагтаан хийя гэдэг энэ саналыг их тодорхой ярьсан юм аа. Тэгээ тэр нутгийн зам махсууны ногооны эрчимдсэн аж ахуйнууд байршчихсан Төв аймгийн энэ Сүмбэр замын Сүмбэр сумын зам засварын ажлыг энүүнд багтааж өгөөч. Энэ зам юм нь эвдрээд бараг 10 гаруй жил болж байна гэдэг саналыг Инколд гишүүн бүтээр бүр албан ёсоор энэ ерөнхий хэлцээрийн үеэр санал мандалаа тавьж ийсэн. Тийм учраас эдгээр асуудлуудаа судлаж бас шийдэх үнэхэрхэн зайлшгүй шаардлагууд байгаад байгаа юм. Хоёр дахь нь яа харахгүй энэ 70 задгийн Улаанбаатар 70 задгийн чиглэлийн авто замыг бол засварлах ёстой бид. Энүүн дээр төв тодорхой За тодорхой санал хэллээ. Очихгүй шүү. За одоо аюулгүй бодлоо За байнгын хорон дарга Гямсургийн Инхан болон өгөөлээ. Тэгээ энэ зээлтэй холбоотой асуудлаар ажлын хэсгийнхаа нэг юм анхаараарай. Анхын зээл орж ирэхдээ бол хөдөөж чих юм дээр 30 сая долларын зарагдахаар орж ирсэн шүү. Тэгээ боловсчлон сайд байнгын хорны хурал дээр энэ зээлээс татгалзлаа.
манайхын зээлийг ашиглахгүй бид нөр их хүсрээр явна. Надад зөвшөлдсөөгүй гэдэг асуудал ярьж байгаад энэ болоод тэгээд зам тээврийн яам дээр энэ асуудал тавигдаж тэгээд цэвэр логистикийн төсөл боллоо шүү. Тэгээд тэр үед бид нар асууж ирсэн. Юу малчин эмхтэд энэ платформд оролцох вэ? Яах гээд байгаа юм? Мах яаж ивдэхин зааж өгөх гээд байгаа юм? Эсвэл маха яаж ашиж хүргэж ирэхин зааж өгөх гээд байгаа юм? Юу гэсүүг ингэж яагаад энэ хасагдсан юм? Тэгсэн сая сангийн яамныхан бас дахиад энэ дээр оруулаад ирсэн. Нөгөөхийгөө өөрчлөөд 2-ийн 2 дээрээ та нар эмхтээ удирдлагатай малчтад платформын сургалтанд хамруулна гэдэг. Малчин эмхтээчүүд гэж нийтэд хандгаж ирсэн сүйд эмхтээ удирдлагатайг оруулаад ирсэн. Ийм хачим явуулахгүй шүү. Бид нар байнгын хорон дор дэмжигтээ энийг чинь хасъя гэдэг нөхцлөөр дэмжсэн шүү. Протоколд байгаа шүү. Та нар энийгээ зөвшөөрөөд за тгий гэд асуултанд асуултад хариулаад сайд энийг хаслаа гэдгийг хэлээд тгээ дэмжигдсэн төсөл шүү. Та нар нөгөө нэг заагээ зөвшөөрчих заавал үйлвэлэх албагүй эхлээд соёрхон батлуулчих тгээ дараа нь дотор нь гэрээгээ эцэлэн батлахтаа өөрчилчихье гэдэг ийм хандлагаар улсын хурлыг хуурах гэж байгаа бол ийм хандлагаар байнгын хорог улс орлын гишүүдийг хуурах гэж байгаа бол тийм байхгүй шүү. Сүүлд нь хариуцлага хүлэн шүү та нарт. Ингиж төслийг дотор нь засд юм бол энэ төсөл энэ дээр байхгүй гэдгийг би сонсомоор байна. Протокол үлдээхийн тулд нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал нэг зүйлийг анхаараарай. Наад хөвгч хүчи явж байгаад нэг энэ зөэлий чинь авсан хүнээс өндөр болчих үү дээ. Энийг анхаар гэдэг юм энэ төслийн бид нар та нарт өгсөн чиглэлийн 8 9 дээр маш тодорхой байгаа шүү. Засгийн газрын үнэн тохиолын хуулийн төсвийн тухай шаардлага нийцүүлэх ёстой. Ам доллартай төгрөгтэй харьцаа 21.5% сударсан байна. Цааш нь нэмэгдэх хандлагатай байна шүү. Энийг анхаараа гэдэг юм уу хэлсэн та нар энийг хангаад ороод ирлээ гэж хэлээл энийг баталж байгаа шүү дээ. Энийг анхаараарай. Гурав дахь асуудлын төслийн нэгж, хяналтын нэгж, зураг төслийн нэгж зөвлөх компани энэ нэг баах юм авдгаа одоо энэ дээр болиорой. Та нар гарахын зам дээр ийм нүд гээд олон улсын жишгээрээ тийм байдгийг ингээл тэгэл энтхийн компани компани төр зураг төслийн нүд очиод одоо тэрийг засч чадахгүй, сольж чадахгүй, яаж чаддаг юм бэ л шүү дээ. Тэгээс үүд нь буруут нь болохоор зам тээврийн яамны хитэн хүмүүс болж хувирдаг. Төслөө анхнаасаа байгуулахдаа тэг зөв байгуулагаагүйгээс болоод тэр чин байгуулагдсан гэрээнийхэн дагуу явахаас өөр ямар ч аргагүй байд юм бэ л шүү дээ. Энийг та нар онцгой анхаараарай гэдэг би хоёр санд хэллээ. Нэг асуултанд хариулт авъя. Протоколд үлдэх юм уу? За, зам тээврийн хөгжлийн сайд бямц зүтэр үлээ. Тэ. Инкам болон гишүүнтэй санал нэг байгаа. Анх энэ 110 сая долларын зээлийн тодорхой хувь нь одоо тэр хэлээд 30 орчим сая доллар нь хөдөө аж ахуйн салбар зарцуулагдахаар байсан. Тэр нь одоо махны одоо логистикийн сүлжээ сайжруулах, түүнтэй холбоотой малчин эмэгтэйчүүдийг дэмжих гэсэн агуулгатай юм байсан. Үүнээс одоо татгалзаад энэ төсөл бол үндсэндээ 110 сая доллар цэвэр одоо зам руу орчих, замын их засвар зам барих гүүрлөө. Тийм болохоор зөвхөн одоо энэ агуулгаар явах ёстой. Энэ агуулгаар төрөө би хэлсэн тодорхой одоо батлагсны дараа тодорхой зохицуултууд хийнэ гэж. Энэ зохицуултууд хийхдээ таны хэлсний дагуу тийм үү? Энэ зөвхөн замынхаа энэ одоо ч гэсэн энэ дээр мөнгө байхгүй байгаа. Ерөөсөө 110 сая доллар цэвэр зам барихад, зам засахад, гүүр барихад зарцуулагдана гэд тавьдсан. Тэр малчин эмэгтэйчүүдийг тийм үү сургах дадлагжуулах гэдэгт мөнгө ерөөсөө төс байхгүй. Ганцхан илүү өгүүлбэр одоо явж байгаа. Илүү өгүүлбэр бол асуул асуудалгүй гэдэг бас одоо аль биесээр хэлчихээ энэ дээр анхаарч ажиллая. Ер нь бол бас тийм замын зөвлөх үйлчлэх, замын зураг төсөл зохиогч, олон улсын байгууллагууд гэдэг ингээд олон янзын шаардлага тавьдаг, хяналт тавьдаг. Энэ дөр үнэхээр бол үнэхээр инкам болон гишүүн бол урд нь бас сайд зам тэр сайд зовлонг нь мэдж байна. Энэ дарахын замыг бол үндсэндээ зам тэр хөгжлийн явна хэдэн ажилтнууд барьсан, хяналт тавьсан. Тэр зураг төсөл зохиосон нөхдүүдний хүйж байгаа бөөмөд, төслийн нэгжний хүйдэг нь бөөмөд. Дээрээс нь тэр хяналт тавих одоо тийм үү? Гадны компаниуд юу хийдэг нь бөөмөд. Ийм одоо байдлаар ерөөсөө ажиллаа хийхгүй. Хамгийн ажлын өмнөөс нь шатхангуу болон зам дээр ямар шатга олж өгдөг, цементгүй болон цементийг нь олж өгдөг. Гайл дээр ачаа нэрний зам дээр ямар авч өгдөг. Ийм байдлаар явж байгаа үнэн зам орж байгаа. Гэтэл цааталт нь тэр тодорхой цалин авдаг, төслөөс мөнгө санхүүжилт авдаг. Тэр өчнөөн байгууллагад ажиллаа хийдэггүй. Ийм алдаануудыг бид нэ цаашд гаргуулахгүй байх тал анхаарнаа. Энэ бол ийм алдаа бол яа харахгүй дарахын замд бол гарсан. Энэ алдаа цаашдаа гарах ёсгүй.
Тэгэл мөнгөний авдаг улсуудын тусдаа гадных ирээл тэр одоо энтхи ICT компани гэдэг ч юм уу. Монголын компани гэдэг ч юм уу. Зураг төслийн компани. Дахиад дэвсэн төслийн нэгж. Баахан улсууд цалин авдаг, баахан улсууд тэр зардлаас санхүүждэг. Тэгсэн мөртлөө яг эцсийн ажилхан гүйцэтгэх компани зам дээр ямар л одоо хийдэг. Ийм нэг тийм сул талууд бас байдсан байлаа зохион байгуулалтын хувьд. Энийг бид нар засчих, цааш тийм асуудал гарахгүй.